Хөөе, юу үзэж байгаа хамт үзье та. Юу энэ Дуусчлаа. Үгүй ээ, дуусаагүй, дөнгөж эхэлж байсан шүү дээ, хамт үзье л та. Дуусчлаа штэ. Тэглээ чи энэ сарынхаа зурагтны мөнгийг төлөөгүй юм байгаа зү. Тэгэхээр би ганцаараа үзнэ гэсэн үг. Яана л та, өмнөх сарынхыг би төлөө үсттэй. Тэгээд хоёулаа хамт үзье үсттэй. Юу гэсэн үг энэ чи тэгээ хамт үзэж байхад ямар нэг юм яриагүй байгаа зү. Тэгээ би ярьж чинь тэгээ чи яах гээд байгаа. Тэгээ чи яах гээд байгаа. Тэгээ чи яах гээд байгаа. Яана л та, тэртээ тэргүй чи өөрөө үзэхээс хойш би хамт үзнэ үү, чи ганцаараа үзнэ үү, ямар ялгаа байна? Ямар тэнэг юм харамлдаг юм чи одоо. Үгүй би энэ удирдлага авлаа. За арай дэнтнэ чи. Харлаа харлаа. Хүй. Нойлын цаас өгчөөч. Чи өөрийнхөө нойлын цасыг хэрэглээч. Э чи өчгөлтөө би дараа нь гараад дэлгүүрээс нойлын цас аваад ирэл та. Би яхаараа чиний над баас маасны чинь төлөө хариуцлага үүрэх ёстой юм. Өөрийнхөө нойлын цасыг хэрэглэнэ дүү. Би чамд өгнө. Чи нойлын цас битгий харамлаад л та. Над гараараа арчаач чи. Хүй чи хоол идэж байгаа юм уу? Тий. Яасан? Чи ч надаа өгөхгүй ганцаараа л идэх байх та тий. Ярьж байгаа юм уу? Тийм байна. Хаалгаа онгойлгох юм. Сайн байна уу? Сайн байна уу? За өрхийн бүртгэлээс явж байна. Хэдэн амьдарч байна? Аа, манайх нэг хоёулахнаа л амьдраад байгаа хуралтай байдаг шүү дээ. Би өгч та ороод ир. Үгүй яах энэ чинээсээ орлоо. Зөндөө айл. Үгүй ороод ирээ чи. Өрхийн эмнэлэг мэмлэгт үзүүлье гэхээр бас илүү дэлгэрэнгүй мэдээлэл хүсээд байдаг үсттэй. Тэрийг бүртгээд авч. Ор манай найз хоол хийж байгаа. Хөөх ямар сонин. Хоол идээд яв. Тэ хинэ хоол идэн тэ. За их чи асууж тодруулах юу байна тэ бүгдийг асуугаарай юу л байна цаг зав байна тийм ээ. За, овог нэр. Аа өвлөгчийн цацрал. Өө цацрал. За, нөгөө охиных За манай найзыг харамчийн дэлгэрмаа. хэд. Намайг чиг алтан дунджийн даваа гэрэл гэдэг байхгүй. Өө, тийм үү манай дээд болон доод хязгаар байна шүү. Алтан дундаж байвал бас болж штэ тий. Тийм шүү дээ. За. А танайх будаатай оорох хийгээд байгаа юм даа. Тий манайх будаатай оорох хийж байгаа. Күлэгтэй жоохон доороос шаргалтаад байх юм. Харин тий одоо ер нь бол гарах болчихсон байгаа даа юм. Тийм л юм. Болж байгаа шүл нь арай ширгэж дуусаагүй байна. Хуурга хийх гэж байгаа. За миний дүү эгчтэй нэг балга ус өгөөч. Тэгээ эгч ус өгье. Ус уу? Манай ус нөгөө нэг энэ ус буцлагчиндаа 14 хоног болсон өмхөрцөн. Карантин ус. Оо тий карантины ус байж байгаа. Юу карантины ус зэвтэй. За яах вэ шүлээ зайлгч. Энэ арай ингэж байгаа юм аа. Би хэд нүксээ гаагаагүй усаа харамлаад байгаа байхгүй. Одоо уух юм байдгүй дээ уучлаарай. За. За за. Миний дүүд өөр яримаар байгаа юм юу? Өө зөндөө өгч ямар өнгөнд дуртай те бага наснаас хойш хэдэн литр ус хэрэглэж байгааг бүгдийг нь ярьж өгье. Наад одоо хоолоо гаргах уу? Аа одоо 5 минут. Энэ нэлээн бүр хатуу түлэнхийн үнэр үнэртэй тийм да миний дүү. Гурцтай байна тий. Тий одоо ходоод модоод нь өвтгүүдээ гаргачих юм шүү дээ. Би нөгөө нэг шарсан хоол хийж байгаа маа. Жоохон шарагдчих. Хичээхэн карманд нэг ч бол нэг цов явж идэх би явчаад ир. Хөө нэр мартцсан биш. Гүүе эгчд нь энэ аршаан байсан биш. Та мартчих түрүүнээс хойш хэдэн удаа шүлсээ залгинаа. Аа би жоо уучих хвчээ. Тэг маа мэд сайхан аршаан угаад на хотод хийцээ жоохон бодохгүй л карантины ус хүртэл харамлана гэж юу байдгийг юм тийм үстэй. Энд чинь манай Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумаас бүр газар дээрээс нь шууд цавлаад авчирсан гэж байгаа юм чинь. Тийм байна чи энэ аршааныг чи уухын тулд хүмүүс чинь Хэнтий аймгийн Дэлгэр хаан сум руу зорж очиж уудаг гэж байгаа байхгүй. Тийм штэ. Тий. Тэгээд энэ чинь айгүй нөгөө нэг ходоод цөс нойр булчирхайнд айгүй сайн хоол шингэлт нэгэн ялангуяа маш сайн. тий энэ чинь юм магнитай, кальцтай. Тийм. Тий. Миний дүү чи юу мэдлэг зузаан юм. Харин тэг чи би энийг зорж очиж ууя гэж боддог байсан байхгүй. Энэ тэгээд дэлгүүрүүдээр зарагдаад эхэлсэн байна. Чи ерөөсөө доодлын дэлгүүр тэгээд дээрээс нь сүлжээ дэлгүүрүүд гэсэн бүгд зарагдаж байна. Аштай удаа. Мэдөө. На хоол чинь бүр түлэгдээд бүр өстө хачин юм болж юм заяо. Эгч чинь идэхэ боллоо. Тэгээд чи наадахаа идэ яг ходоод чи өвдөнө. Тэгээ энэ аршааныг үлдээ чи уу. Заяо. Наад нэг юм ганц балгыг өгчөөрэй зөө. Битгий тэ чи өө цацаа шүү дээ. Өглөгч. За харамчаа битгий дуурайчаарай да. За явлаа явлаа явлаа. Ёо ашгүй явлаа. Ёо. Хөөш. На хоол чинь болсон юм уу? Болсон. Энэ нэг хүн чинь хоолноос идэх гээд ямар муухай гүргэр юм бэ те. Яас ичдэггүй хүн бэ те. Чи энэ аршааныг аав ээждээ цагаан сараар авч өг заяа. Хоол чинь бүр түлэгдчихлээ болсон юм уу? Ее. Чулуу болсон биз дээ. Чулуу болсон биз дээ.